Баялаг үтээгч нэвтрүүлгийн алба 99.8 97 22 9944 44 44. Баялаг бүтээлчид бид хамтдаа хөгжин. Самцхан үзэгчтэй баялаг бүтээгчдийг дэмжин нэвтрүүлгийн шинэ дугаар үзэгч та бүхэнд хүрч байна. За бид энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ уламжлалт анагаах ухааны чиглэлээр эмчилгээ үйлчилгээг үзүүлдэг Ганзүү эмнэлгийн шинэ байран дээрээс энэ удаагийнхаа нэвтрүүлгээ бэлтгэн хүргэж байна. За тус эмнэлгийн хувьд 50-аас 60 хүнийг хүлээн авах хүчин чадалтай ийм эмнэлэг байгаа. За ингээд эрүүл мэндийн чанартай тусламж үйлчилгээг үзүүлдэг Ганзүү эмнэлэгтэй хамтдаа танилццгаая. Хүн амынхаа эрүүлэнхийн мананд сүүлийн 8 жил тасралтгүй үйл ажиллагаа явуулж байгаа Ганзүү эмнэлгийг энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ онцолж байна. Баян хонгор аймгаас үйл ажиллагаагаа эхлүүлсэн эдний хамт олон 2015 онд Улаанбаатар хотод анхны салбараа нээсэн бол үйл ажиллагаагаа өргөжүүлэн нийслэлдэх 2 дахь салбараа ийхүү аль биесээр нээж байна. Ганзүү эмнэлгийн эхний салбар 15 ортогоор үйл ажиллагаагаа явуулж байгаа бол 2 дахь салбар 50-аас 60 хүнийг хэвтэн эмчлэх хүчин чадалтай. Одоо тус эмнэлэгт уламжлалт анагаах ухааны таван заслын аргаар нуруу, нугас, дотор, үе мөчний өвчнийг анагаахаас гадна мэдрэл, харшил, хүүхэд эмэгтэйчүүд гэсэн 5 чиглэлээр эмчилгээ үйлчилгээг үзүүлж байна. Манайх одоо Улаанбаатар эхлэлгүүр айжуудны салбар байсан. Тэрийг ерөнхийдөө 15 ортоогоор үйл ажиллагаа ерөнхийдөө тогтмол үйл ажиллагаа явуулна. Тэгээд хүмүүстээ бас нэг арай цар хүрээтэй одоо бас арай олон хүмүүст үйлчлэхтэй зорилгоор одоо Улаанбаатарын хорвол бичлэлд одоо ингээд 50 ортоор үйл ажиллагаа явуулж эхэлж байна. За манай эмнэлэг бол ерөнхийдөө 50-аас 60 ортой гэж үзэж байгаа. За тэгээ эхний ээлжиндээ бол манад бол 2-3 дахь давхрууд бол ашиглалтанд орсон байна. За энэ 2-3 дахь давхарт бол одоогийн байдлаар нэг 30-аад хүмүүс байна. За тэгээд энэ хүмүүс маань бол өглөөнөөс ахуулаад тэгэл орой болтол бол ерөнхийдөө эмчилгээнд ороо явдаг. Монголчууд нөгөө дийлэнхийн тархалттай, за ийм эрс тэрс хүүтэн уур амьсгалд ерөнхийдөө амьдарч байгаа учраас голцоо нуруу нугас үе мөчний өвчлөлтөө хүмүүс голцоо ирж байгаа. Тэгээд тархалтаас ус шалтгаалсан бай. Бас аваар услаа шалтгаалсан бай. Тэгээд тэр хүмүүс маань гол нөгөө нуруу нугасныхаа яг сэрэн дээр гоё их биендээ ууралгүй бол манад ирээд эмчлэх маш бүрэн боломжтой болчиход байгаа. Монгол улсад 100 мянган хүн амт жил бүр 290 хүн шинээр харвалтад өртөн. Үүнээс болж жил бүр 49 хүн нас орж Монгол улс дэлхийд өндөр харвалттай орны тоонд багтах болсон. Гэтэл харвалтад хүрэгдэг эрсдэлт хүчин зүйл нас орж байгаа хүний тоогоор дэлхийд дээгүүр бичигдэж байгаа манай улсад харвалтын дараах эмчилгээ үзүүлдэг газрууд хүрэлцээг хэлдэг юм а. Тэгвэл тулгамдаад байгаа харвалтын дараах эмчилгээ үйлчилгээгч Ганзүү эмнэлэг цогцоор нь үзүүлж байна. Харвалтын дараах саас ажилтыг тус эмнэлгийн мэргэжсэн эмч нар тусгайлсан эмчилгээ төлөвлөн цогц үйлчилгээ үзүүлдэг бөгөөд эмчилгээний үр дүнд хөл дээр нь босгосон 100 үйлчлүүлэгчид байдгийг ч энд дурдах нь зөв хэрэг юм а. Одоо сүүлийн үед монголчууд нөгөө дийлэнхтэй хоолундны асуудал, зүрх судасны өвчлөл шалтгаалаад сүүлийн үед дийлэнх одоо хүмүүс одоо бараг л настай хүмүүс ихэнх нь харавж байна шүү дээ. Энэ харавлтыг ерөнхийдөө манайхнууд харавчаад нөгөө Европ тал дээр л харавсны дараах нөгөө сэхээ амьдруулахад очиод яг ингээд тархиндаа цуснаа шимэгдүүлэх эмчилгээнүүд хийгдэл архинаас ингээ гаргачихж байгаа. Дараагаар саас ажилтны том асуудал гараад ирчихэж байгаа байхгүй. Тэр саас ажилтны асуудлыг нөгөө зарим нөгөө мэдрэлийн эмч маань жоохон буруу зөвлөгөө өгөөд 2-3 сар гэртээ байж юм ингээд дарчаад байгаа байхгүй. Үгүй яг нэг тархинаа цусныг шимэгдүүлээ тархинд ямар нэгэн цус байхгүй болоод ухаан санаа гайгүй болоод ирнэ шүү дээ. Яг энэ үед энэс хойш нэг 5 хоног амралт аваад шууд эрчимтэй уламжлалт эмчилгээнд орох хэрэгтэй. Тэгэх юм бол яг манай нэг 2-оос 3 ч юм уу тийм 30 хоног дотор ямар нэгэн харвалтыг шууд хөл дээр босгож байгаа. За манай эмнэлэгт бол ерөнхийдөө харвалтын дараах үлдэгц буюу саас хаажлалтай хүмүүс хэвчлээ ирдэг. За хоёрдугаарт нь болохоор ихэнх тохиолдолд бол нурууны одоо өвдөлттэй ийм хүмүүс бол ирж байгаа. За тэгээд нөгөө талаасаа нөгөө хагалгааны залттай байгаа боловч хагалгаанд орох боломжгүй хүмүүс байгаа шүү. Тэр хүмүүс бол их хөвчлэн бас ирдэг. Энэ тохиолдолд бол 100 болон энэний эмчилгээнүүдээ хавсран явдаг. За дээрэс нь нөгөө тархи толгойн өвдөлттэй хүмүүс байна, архаг өвдөлттэй хүмүүс байна. Дээрэс нь архаг цусан хангамжийн дутагдaltaй хүмүүс бас байдаг. За тэгээд бусад эмгэгүүдийг бол бас эмчилж байгаа л та. Нуруу нугас, үе мөч дотор мэдрэл болоод харвалтын дараах нөхөн сэргээх эмчилгээгээрээ Ганзүү эмнэлэг хэдийн танигджээ. Эмчилгээг физик эмчилгээтэй хослуулан орчин үеийн дэвшилтэд тоног төхөөрөмжийг эмчилгээ оншилгоонд ашигладагаараа даваад
Өдгөө тус эмнэлэгт хэвтэн эмчлүүлэн эрүүл сарвал болсон үйлчлүүлэгчид ч олон байгаа юм а. Одоогоос нэг 10 хоногийн өмнө Ганзүү эмнэлэгт бол эмчлүүлсэн. Ер нь нуруу нугас өвдөжсэн, хөл гарлуу бадарчсэн, тэр өвчин маань сайхан болсон. Өвдөдөөсөн шаналгаа маань арилсан. Эдний энэ хамт олонд одоо маш сайхан сэтгэл. Баян хонгорт соёлууд эмчлүүлж байсан. Тэгээд энэс хойш миний бие эрс сайжирсан. Одоо энэ жил 3 дахь энд ирсэн гэдээ болоод хүүхдлээ соёлуулахаар ингэж ирж байгаа юм аа. Уламжлалт анагаах ухааныг Европ эмчилгээтэй хослуулан нуруу нугас үе мөчний өвчлөлийг уламжлалт аргаар хамт олон эмчилж байна. За энэ бол мэрэгчсэн чадварлаг боловсон хүчин тус эмнэлэгт ажилтгахтай холбоотой юм а. Одоо тус эмнэлэгт хэвтэн эмчлүүлэгч лувсан давган хувьд сүүлийн 2 жил үе мөчний өвчнөд тэмцэж байгаа. За 3 хоногийн өмнөөс Ганзүү эмнэлэгт хэвтэн эмчилгээ хийлгэж эхэлсэн бөгөөд эмчилгээний үр дүн маш сайн байгаа тухайга тэрээр ингэж ирсэн юм а. Миний энэ өвчнийг одоо мэдрэлийг судал сугууг дарагдагдсан хозуун сэр нуруу нийлжсэн гэж ингэж онос тавиад. Тэгээ ер нь манай эмнэлгүүд болоод энэ эмнэлгийг өвчнийг эмнэхгүй шахуу юм яриад байгаа. Нэг өндөр онос тавьчихаал тэгээ настай хүн дийлэхгүй гэдэг. Гэтэл энэ эмнэлэг бол одоо эмнэлэг эмчилэн нуруу нугасыг эмчилэн булчин суллан гэдэг 2 хоног 3 хоног бариуллаа. Ер нь их хөнгөн болчих байна. Манай үйл ажиллагаа маань ерөнхийдөө нөгөө хүмүүст зохиц эмчилгээ өгөргий гэсэн зорилготойгоор явж байгаа. Яг нөгөө уламжлалт эмчилгээ Европтой хослуулах тал дээр нэг нэлээд сайн судалгаатай сайн ажиллаж байгаа. Тэгээд нөгөө олон нуруу нугасны одоо сүүлийн үед нөгөө нуруу нугасны одоо гэмтэл суултаа шилтгаалаад нөгөө хүмүүс хөвчлө хагалгаанд орж байгаа Солонгос хятад руу өгөө бол одоо Монголд ч юм уу хагалгаанд орж байгаа. Тэр хагалгааны үр дүн бас яг тийм хэдийлэн сайн биш байгаа байхгүй. Тэгэхээр яг нөгөө хөл гарал мдээгүй бол суучаагүй бол уламжлалт эмчилгээгээр манай дээр ирээд зорж эмчилгээ хийхэд бол бисгүүгээр одоо нуруу нугасны хурц мэдрэлийн өргөслүүдийг бол дарж болж байгаа тийм. Ганзүү эмнэлгийн анагаах ухааны таван заслын аргаар эмчилгээ үйлчилгээ үзүүлдэг. За үүнд ган болон мөнгөн зүү, цахилгаан зүү, хануур, самсаруул, шарлаг, бөмб, төөн засал, халуун чөлөө, давсан халуун жин засал, эмчилгээний цэгэн барай, арх сүү, сүүлэн тостой бүтэн биеийн барай зэрэг уламжлалт эмчилгээг үйлчлүүлэгчтэй хүргэсээр байна. Манай Ганзүү эмнэлэг ерөнхийдөө бол эмийн болон эмийн бос эмчилгээнүүдийг хийгдэж байгаа. За тэндээ болохоор эмийн бос эмчилгээнүүд бол ерөнхийдөө барай, засал, шарлаг, бөмб, за тэгээ уулзраа туяагаа шаржийн зүү, массаж эдрийг бол хийдэг. Эмийн эмчилгээнүүд бол тухайн мэдрэлийн эмгэгийнхаа аль эмгэг байна гэдгээс шалтгаалуулаад тухайн өвчтнүүдийн биеийн байдлын онцлогтой хүн түмний байдлаас хамааруулаад эмийн эмчилгээнүүдийг бол сонгон хэрэгжилж байгаа. Тангууд бас давхар туслын дийлбэрээр гарсан байж байгаа. Тэгээд давхар яг тус хэмжээр яг тус хийлгэж байгаа юм шиг ирээл тангаа туслаар хийлгэж явчихсан. Дотор бол нөгөө нарийн мэрэгжлийн мэдрэлийн эмчтэй болохоор нөгөө Европ талаас нь бас яг нөгөө антибиотик биш яг нөгөө тархинсан хам сайжруулах, тарих болон мэдрэлийг шимжүүлэх юм тарианууд бас давхар нэлээд хавсар сайжж байгаа. Ганзүү эмнэлгийн жилдээ 1000 хүнийг онцлон зөвлөгөө өгч, жилд дунджаар 600-аас 700 орчим хүнийг хэвтүүлэн эмчилдэг байсан бол өдгөө тус эмнэлгийн үйл ажиллагаа өргөжин хүчин чадал нь 3 дахин нэмэгдэжээ. Үйл ажиллагаа нь өргөжин дэлхийн хэрээр үйлчлүүлэгчдэд үзүүлэх эмчилгээ оршилгооныхоо нэр төрлийг нэмэгдүүлэх зорилго тавин ажиллаж байгаа юм. За тухайлбал хүүхэд болон хэмжин чиглэлээр үйл ажиллагаагаа явуулах зорилготой байгаа. Ганзүү эмнэлгийн эмч ганцуул онцолж байлаа. Одоо цаашдаа бас миний нэг тавьсны зорилго байна л да харуултай монголчуудад энэ харуулгаас урьдчилан сэргийлэх үгүй л яг харуулж явах үед нь аврах яг чиглэлээр би бас нөгөө төрийн тусламжийн чиглэлээр үйл ажиллагаа явуулъя гэсэн одоо цаашдаа ирэх мөрхийн хөөсөлт гэж бодоод байна. Ерөнхийдөө яг харуулж явах үед нэг 3-6 цагийн дотор очиод уламжлалт аргаар ямар ч тийм хөл гарын саажлтгүйгээр бас төрийн тусламж үзүүлээд яг тэр үйлчлэгийг авах хүмүүс байх юм бол надад бол татгалзсан баг. Харуулж байгаа яг тэр үед нь цусгоож байгаа үед нь цусын дотгошин гадагш нь гарах юм энэ чухал. Тэгжээж гар хөлс ажилтгүй гэдэг. Эрүүл мэндийн салбарт олон жил ажилласан, дадлага туршлагатай хамт олноор бага бүрдүүлсэн Ганзүү эмнэлгийн хамт олондоо цаашдын ажилд нь амжилт хүсье. Хэрэг үзэгчдээ Ганзүү эмнэлгийн талаарх илүү дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсвэл 99 580 99-22 дугаар утсаар холбогдох боломжтой.
Энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ бид эрүүл мэндийн салбарт баялагийг бүтээж байгаа Ганзүү эмнэлгийг үзэгч та бүхэнд онцлон танилцууллаа. За Ганзүү эмнэлгийн хувьд уламжлалт анагаах ухааныг цогц эмчилгээ үйлчилгээг хүргэдгээр онцлог даваа талтай байгаамаа. За тус эмнэлгийн байрлалыг танилцуулбал 6 дугаар бичил хороолол 28 дугаар сургуулийн баруун талд байрлаж байгаа юм. Ингээд баялаг бүтээгчдийг дэмжиж нэвтрүүлэгтээ хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Эрүүл мэнд саруул ухаан машин. Баялаг бүтээгч нэвтрүүлгийн алба 99.8 97 22 9944 44 44